Улаанбаатар хотын зүүн зүгт буюу Баянзүрх дүүргийн Чулуу авааны тойргоос Баянзүрхийн автовокзал явах төв зам дагуу байрлах хэрэглэгч олонний хэзээний танил болсон Жанжины зах худалдааны төвөөс бид энэ удаагийн Chance to Chance нэвтрүүлгээ хүргэж байна. Тус худалдааны төв иргэдийн бүхий л хэрэгцээд бараг хангахаас гадна олон төрлийн үйлчилгээний төвүүд байрладаг гэдгийг үзэгч та бүхэн мэдэж байгаа. Жанжины зах худалдааны төв чанартай эрүүл хүнс, мах махан бүтээгдэхүүн, гурил будаа, сүү цагаан идэ, бүх төрлийн хүнсний ногоо, жимс зэргийг хамгийн хямд, хамгийн найдвартайгаар хэрэглэгчтэй хүргэдэг. Мөн хүнсний манлай үйлдвэрүүд болох өгөөж, сумангүн, хатан сүх зэрэг байгууллагууд өдөр тутмын хүнсний хэрэглээ, талх нарийн бов, хямыг үйлдвэрийн үнээр худалдаалаг гэдгийг хэрэглэгчид маань хэзээний мэддэг болсон. Жанжины захын үйлчилгээ үүгээр зогсохгүй. Олон төрлийн үйлчилгээний төвүүд нэг дор байрладгаараа онцлог юм. Тухайлбал Unitel, Skytel, Хаан Экспресс банк болон Голомт банкны ATM, санхүүгийн найдвартай түнш Алтан эг банкус санхүүгийн байгууллага, Ламбард, Didish TV, малчны дэлгүүр, Өсчин гоо сайхан, шидэт дэр эмчилгээ, эмийн сан, олон үндэсний хоол зэрэг цогц үйлчилгээг нэг дороос цаг алдалгүй авах боломжтой юм а. Мөн дээрээс нь Жанжины захаар үйлчлүүлж байгаа иргэд автомашины зогсоолд санаа зовох хэрэггүй гэдгийг онцлог хэлье. Учир нь тус зах гадаад болон дотоод орчин нөхцөлдөө илүү анхаарч давхруудын зохион байгуулалт болоод автомашины зогсоол, харуул хамгаалтын аюулгүй байдал зэргийг төгс шийдсэн нь үйлчлүүлэгч, түрээслэгчдэд чирэгдэл учруулахгүй тав тухтай худалдан авалт хийж үйлчилгээ үзүүлэх бүрэн боломж болцоог хангаж өгчээ. Захын хамт олон хэрэглэгч олон түмэндээ өдөр бүр шинэ найдвартай хүнс бараа бүтээгдэхүүнээр үйлчлэхээс гадна бизнес эрхлэгч, бизнесийн гараагаа эхлэж байгаа хүмүүст зориулан үйлчлүүлэгчээ татсан тав тухтай орчин нөхцөлд үйл ажиллагаа явуулах лангуу павильон түрээслэхийг санал болгож байна. Жанжины зах худалдааны төвд эрхэм та үйлчилгээний зориулттай талбай түрээсэж үйл ажиллагаа явуулснаар ашиг орлогот нь улам нэмэгдэн гэдэгт бид итгэлтэй байна. Учир нь тус зах бусад худалдаа үйлчилгээний төвүүдийг бодвол олон давуу талтай. Жишээлбэл Монголын зүүн бүсийн аймагуудын зорчих хэсэг болох Баянзүрх автовокзалын замын эсрэг талд байрладаг. Төв зам дагуу автобусны буудалд ойр, олон хүний хөл хөдөлгөөн ихтэй. Олонний хэрэгцээ шаардлагад нийцсэн үйлчилгээний салбар төвүүдтэй. Дахин төлөлтөнд орсон хотын А бүсэд байршилтай, Улаанбаатар хотоос зүүн тишээ, Тэрэлж гачуурд, зүүн бүсийн аймагуд зэрэг аялал зугаалга болон томоохон амралтын баазуудыг чиглэлдэх төв зам дагуу байрладаг. Үйл ажиллагаа нь жигдэрсэн. Мэргэжлийн харуул хамгаалтын баг таны бараа бүтээгдэхүүнийг найдвартай хамгаалж захыг бүхэлд нь таймаржуулсан зэрэг давуу талууд таныг хүлээж байгаамаа. Ингээд та бүхэндээ түрээсийн ажлын байр лангуу павильоноо танилцуулъя. Үүнд Б1 давхарт худалдаа үйлчилгээний бүхий л боломжоор үйл ажиллагаа явуулах боломжтой, бэлэн хөргүүр, лангуу тавиртай ажлын байр түрээслэх боломжтой гэдгийг танд дуулгахад таатай байна. Бизнесээ өргөжүүлэх, ашиг орлогоо нэмэгдүүлэхийг хүссэн бүхэнд Жанжины захад махны худалдаа, супермаркет, бөөний сүлжээ, гэр ахуйн бөөний төв, бараа бүтээгдэхүүний агуулгах болон бусад бүх чиглэлээр Б1 давхарт үйл ажиллагаа эрхлэх боломжтойг зөвхөн танд олгож байна. Мөн та захын нэг давхарт бүх төрлийн хүнсний худалдаа явуулах лангуу павильон түрээсэлж болох бол хоёрдугаар давхарт барьцаалан зээлдүүлэх төв буюу ламбар түрээсэлэх боломжтой. Ингэхдээ та бусдын эд зүйлийг хадгалахдаа санаа зовох хэрэггүй. Бэлэн тавилгатай том септ үйлчилгээний павильон хүлээж аваад дуулгая. Үүнээс гадна олон хоолны газар байрладаг. Жанжины зах худалдааны төвийн 2 дугаар давхарт 40-оос 50 хүний багтаамж бүхий том заалтай үйлчлүүлэгчээ хэдийнэ татсан орон орны хоолны 2 павильон түрээсэл үйлчилгээ явуулах бүрэн боломжтой юм а. Харин захын хамт олон шинэ түрээслэгчтэй, бизнес эрхлэгчтэй зориулаад өөрсдийн бэлэн рекламны самбар дээр тухайн түрээслэгчийн үйл ажиллагааны чиглэлийн дагуу хаягийг байршуулж, үйл ажиллагааг нь өргөжүүлэх, бусдад таниулах, хэрэглэгч татах бүх чиглэлийн үйл ажиллагааг дэмжиж зохион байгуулж байна. Дашрамтуулгахад Жанжны зах нь уран дулаан цаг ирж аялал зугаалгаар явж байгаа хүмүүстэй зориулж аялал зугаалгын хамгийн амттай хоол болох хорхог, шорлогны бэлэн махыг зөвхөн Сүхбаатар аймгаас оруулж ирж худалдаалах бэлтгэл ажлаа бүрэн хангаад байна. Хэрвээ та зүүн аймагуд болоод аялал зугаалгын бүс нутаг болох Гачуур, Тэрэл зэрэг байгалийн үзэсгэлэнт газраар амархаар төлөвлөж байгаа бол замын хоол хүнсээ Жанжны захаас цуглуулж найдвартай хүнс бэлтгэхийг уриалж байна. Зам зуур Жанжны захаас чанартай эрүүл хүнсийг бүгдийг нэг дороос урайтай үйл ажиллагаа явуулдаг эдний хамт олон хэрэглэгч олондоо эрүүл чанартай хямд үнэтэй бүтээгдэхүүн бусад үйлчилгээний төвүүдээр үйлчлэх боломжийг олгохоос гадна бизнес эрхлэгч, бизнесийн гараагаа эхлүүлж байгаа хүмүүсийг лангуу павильон түрээслэхийг санал болгож байгаамаа. Тав дахьтаа орчинд үйл ажиллагаа явуулж ашиг орлогоо улам нэмэгдүүлэхэд тань захын хамт олон танд бүтэн багаараа туслахаас гадна хамгийн хямдар лангуу павильон түрээслэхийг санал болгож байна. Эрхэм та яраарай.